Эрүүл мэндийн салбарт мэдээж хүрсэн түвшин олон зүйлүүд бас байгаа байх. Мэдээж энд олон мянган салбарын ажилтнуудын ажлыг бас үүсгэж болохгүй. Гэхдээ нөгөө талаасаа энд ярилцах, асуух, тодруулах олон зүйлс байгаа даамаа. Зөвхөн эрүүл мэндийн салбарын чанар хүртээмжийн асуудлыг яриад магадгүй энийг эмчлүүлэгчтэй сар дэргэдээ сэтгэл ханамжийн судалгаа авдаг бол энэ дээр их л сэтгэл эмзэглэм дүн гарах нь одоо бүр тодорхой. Энтэй холбоотой энэ салбартай холбоотой хэд хэдэн зүйлүүдийг тодруулаад ингээд ярил л дээ. Эмийн чанар гэдээ ярихад өмнө статистикуудаар янз бүрийн мэдээллүүд зөндөө гарч ирсэн. Бараг л одоо бүгдээрээ 100% шаху хурамч юм ашигладаг юм шиг мэдээлэл одоо ингээд тодорхойгүй мэдээллүүд энэ дээр явж байгаа. Энэ салбарын зохицуулалт олон зүйлтэй л мэдээж олон зүйлүүд холбогдно. Дахиад хүний нөөцийн асуудал 3 дугаар шатлын эмнэлэг байтугай 1-2 дугаар шатлын эмнэлэг байтугай 3 дугаар шатлын эмнэлэг дээр одоо хүний нөөцийн дутагдлын салбар ингээд бүтнээр орчихлоо. Зөвхөн энэний цаана дахиад л одоо санхүү мөнгө даатгалтай холбоотой асуудлыг ярихад заримж даатгалаа төлдөг, заримж төлж чаддгүй байх. Тэгтэл эцсийн дүндээ ард түмэн баргийн сошиал хөвл мэдээлэлдэр бүгдээрээ баг хандив гойсон нэг юм хөтөлгөө өрнчихсэн. Нөгөө даатгалын тогтолцоо маань хаана яаж явж байгаа билээ? Энэний цаана олон асуудлууд хэрэгдэн. Одоо өнөөдөр ярьж байгаа энэ эрт илрүүлэг гэдэг зүйл тэр тоо баримтын сая мэдээллийг сонсож яхад 30 орчим хувь нь хийлгэсэн юм байна. Эндээс давхарцсан тоогоор 600-аад мянган хүн баг 600-аад мянган үзлэг нь ямар нэг хэмжээний ингээд эрсдэл бүхий өвчнөдөө байж магадгүй гэсэн ийм урчсан дүн мэдээ гарсан гэж байна. Тодорхой насны иргэдийн баг 10 гаруй хувийн сэтгцэн эмгэгтэй ч гэнэ үү. Ерөөсөө одоо ингээд энэний цаана энэ Монгол хүний эрүүл мэнд ямар байгаа асуудал одоо ингээд бодит тоо баримтуудаар их сонин тоонууд л одоо энд ингээд хэрэгдэж байна. Энэ бүгдийг ингээд аваад үцхээр санхүү мөнгөний хувьд, тогтолцооны хувьд, хүний нөөцийн хувьд тэр хэрэгжилж байгаа бараа бүтээгдэхүүн эмийн чанарын хувьд гарахаар энэ тогтолцоо чинь харин өөрөө өөрийг нь эмчлэх шаардлагатай ийм нөхцөл байдал, энэ эрүүл мэндийн тогтолцоо чинь өөрөө өвчтэй болцсон юм шүү. Тэгэхээр энийн дээр бид нар одоо яг одоо энэ эрүүл мэндийн одоо сайд бол одоо энэ удирдлагуудын хувьд ямар бодол төвлөлттэй байд. Энэ тогтолцоогоо бид нар одоо яаж өөрчлөх? Энийн цаана зүгээр миний хувьд салбарын хүн биш сайн мэдхгүй. Тэгтээ ингээ харж байхад энэ эрүүл мэндийн салбарт өөртөө тийм эрүүл мэндийн салбарын менежмент, эрүүл мэндийн салбарын тийм менежер гэдэг энэ олон асуудлууд одоо энэний цаана байна уу? Энэ гол асуудлууд яг энэ тогтолцоогоо эмчлэхэд өөртөө яг хаана өвчтөө байна? Гол асуудлыг хаана байна вэ гэдэг дээр одоо ямар бодол сандалтай, хууль зүй бодлогын хувьд одоо ямар төлөвлөгөөтэй байдیں۔ Ямар хууль бодлого дээр өөрчлөлт оруулах энэ засагтна гэж бодож байна. Саяны ингээд шүүмжлэлд эрүүл одоо 1000 юм ярьж болж байна л да. Тэр шүүмжлэх нь ч өөрөө бас зорилго биш. Эрүүл мэндийн салбарын эдийн засаг гэдэг нэг ойлголт энэ цаан байдаг өстой баг. Тэр бүгдийг алин ч яригддаггүй. Ерөөсөө л нэг ингээд асуудлыг тойроод нэг жижиг жижиг асуудлууд яригддаг. Томоороо ярих юм бол ингээд асар том юм хоримт асуудал үүсчихсэн, тулгунтсан асуудал үүсчихсэн юм л салбар байгаад байна л да. Энэ том бодлого чиглэлийн хувьд энэ ямар санаа оноотой төлөвлөгөөтэй байгаа юм би. Энэ тухайгаар л болно мэдээлэл өгөөч. За. Сайд төрөх. За, эрүүл мэндийн сайд садмын чиндэр харуулъя. За, цогтгөрл гişөний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн салбарт бас болж байгаа бүтэж байгаа юмнууд ч бол асар их байна. Бас одоо зарим одоо бас болохгүй өөрчлөлт одоо хийх зайшгүй одоо шинчил одоо оруулах асуудал учрал байна. Энэ хүрээндээ бид нарын эрүүл мэндийн тогтолцоотой холбоотой бодлоготой холбоотой асуудал бас яг өөрчлөлт бол хийх ёстой гэсэн юм байна сүрт бол байгаа. Ер нь иргэний эрүүл мэндийг хамгаална гэдэг чинь бол хоёр талтай асуудал л да. Нэг тал нь бол эрүүл мэндийн тосонж үйлчлэгэний асуудал, нөгөө тал нь нийгмийн эрүүл мэндийн асуудал. Тэгээ бид нар одоо шулуухан хэлэхдээ бол сүүлийн 20 жилийн өвчлөсөн хооны эмчлэх буюу энэ эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн асуудлаар их одоо анхаарад нөгөө тал болох энэ нийгмийн эрүүл мэндийн асуудал буюу эрт одоо илрүүлэх, эрт одоо онцлох өвчлөхөөс нь өмнө одоо бас урчин сэргийлэх энэ одоо бодлого нь нэлийн бас орхигдож явж ирсэн байна гэж бол дүгнж байгаа. За тийм учраас бид нар энэ хууль эрхцээ орчинд бас өөрчлөлт оруулж нийгмийн эрүүл мэндийн тухай гэсэн салбарын суур одоо бас харилцааг зохицуулагч анхдагч одоо хуультай болохоор бол зорж байна. Ингэвэл одоо бас бидний энэ
өвчлөсөн хооны нь одоо эмчлэх гэж хөөцөлт хөөх биш, өвчлөхөөс нь өмнө одоо бас урдсан зэрэг илдэг байх, эрт одоо оншилдэг байх ийм одоо бас бодлогууд нэлээд тодорхой болно гэж бол бодож байна. Хоёр дахь асуудал нь манай салбарт иргэд хаана одоо хамгийн их одоо гомдол саналтай байна уу гэхлээр эмнэлгийн тосом жүйчлэгээний чанар хүртээмжтэй холбоотой асуудал дээр гомдол санал гарахаасаа илүүтэйгээр яг одоо эрүүл мэндийн тосом жүйчлэгээ энэ үйлчилгээтэй холбоотой асуудлаар нэлийн бас тийм гомдол одоо санал бол гараад байна гэсэн юм дүгнэлт бол хийж байгаа. Энэтэй холбоотойгоор бид эрүүл мэндийн салбарт мөрдөх одоо үйлчилгээний стандарт гэсэн цоош нь одоо стандарт мөрдөж болов одоо ажиллахаар бол болж байгаа. Энэ 7 хоногт стандарт бол батлагдсан. Ингэх юм бол үйлчилгээ үйлчлүүлэгч маань хаанаас одоо бас үйлчилгээ авч эхлэх үү, хинд одоо бас хандах үү гэдэг ингээ бүх юм одоо тодорхой болон да нөгөө талаасаа эрүүл мэндийн тосом жүйчлэгээ үзүүлж байгаа эмнэлгийн эмч ажилтнуудын хандлагын одоо асуудал ч гэсэн асар их одоо өөрчлөлт одоо гарна гэж бол бодож байгаа. Гурав дахь асуудал нь бид нар энэ бодлогын хүрээнд өөрчлөлт томоох асуудал нь иргэний эрүүл мэндийг одоо боловсролыг дэвшлэх асуудал байна. Энэ нь нэлээд бас ач холбогдлогчд анхаарах бол хэрэгтэй бол байна. Шулуухан хэлэхэд бол бид иргэд өөрсдийнхөө эрүүл мэндийн асуудлыг эрүүл мэндийн байгууллагууд одоо бас даатгаж одоо бас орхиж одоо ирсэн энэ одоо дутлагддаг засах хэрэгтэй. Иргэн хүнд өөрийнхөө одоо өөрийнхөө амьдралыг зөв хэмжээг тогтоож чадвал буруу дадал зуршсаас ангид байж чадвал эрүүл байх урт одоо наслах энэ одоо боломж нь иргэн хүнээс одоо 50% нь бол шууд одоо хамааралтай гэдэг ийм бас олон улсын байгууллагуудын судлаачдын хийсэн ийм судалгаач одоо байна. Тийм учраас бол иргэний эрүүл мэндийн боловсролыг одоо дэвшүүлэх одоо чиглэлээр бид нар нэлийн томоохон бас өөрчлөлтүүд бол хийнэ гэж. За дөрөвдүгээр асуудал нь бидний энэ дотооддоо бас оншилж эмчилж чадахгүй байгаа гэсэн ийм одоо өвчний жагсаалтад олон асуудлууд бол бий. Тийм учраас бол энэ дотооддоо оншилж эмчилж чадахгүй байгаа өвчний дотооддоо оншилдог эмчилдэг одоо байх энэ одоо чиглэлээр шинэ одоо технологи одоо бас нутагшуулах ийм одоо бодлого бол цааш нэр одоо явуулсан ашгүй шаардлагатай бол байгаа. Ийм одоо зүйлүүд их ийм одоо чиглэлүүдээр бас бодлогын тогтолцооны бас өөрчлөлтүүд одоо бас хийх одоо асуудлууд бол байгаа. За шулуухан хэлэхэд манайд одоо аймгийн нэгдсэн эмнэлэг төрөлдсөн нэгдсэн эмнэлгүүдийн бүгдэрнгийн одоо лавлага шатны эмнэлгээд нэг одоо шатлалд бол оруулсан. Эннээсээ хамаарат одоо бас энэ асар их одоо үйлчлэгээний тусам жүйчлэгээний давхарцалч одоо их бол байна. Эннээсээ хамаарат бас иргэдийн одоо бас бүрэнтүүлдэг, чирэгдүүлдэг, очоо дараалал одоо үүсгэдэг асуудлууд ч болоо би байна. Тийм учраас бол бас энэ одоо асуудлыг ч гэсэн бас эргэж одоо харах одоо бодлогын өөрчлөлтөө хийх ёстой гэсэн юм байс руу бол байгаа гэдгийг бол хэлье. Ийм одоо зүйлийг ер нь бол энэ тогтолцооны бодлогын одоо өөрчлөлт одоо хийх ёстой асуудлууд бас байгаа гэдгийг бас ийм одоо бас бодлого ийм одоо байдал бол байна. Ийм одоо бас бодлогоор одоо өөрчлөлт одоо хийх ёстой гэсэн юм байсарт бол байна. Энтэй холбоотойгоор бид нар төсвийн тухай хуулинд өөрчлөлт оруулах, тусгай сангийн тухай хуулинд өөрчлөлт оруулах, нийгмийн эрүүл мэндийн тухай хуулийг одоо цоош нь одоо анхдаг суурь хууль одоо боловсруулж батлуулах, эмийн эмнэлгийн хэрэгслийн хуулийг одоо шинжилсэн найруулгаар одоо бас батлуулах гэдэг ингээд ийм одоо чиглэлээр нэлийн хууль эрх зүйн орчин боловсруулах чиглэлээр бол ажиллаж байна.